зүйлийг уг нь бол дэмжиж байгаа юм аа. Эдийн засгийн юм хүндрэлтэй байгаа нөхцөл бүтээн байгуулалт хийх, төмөр замаа тавих, за дээрэс нь одоо энэ төмрийн хөдөр болон бусад ашиглах малтмуудыг урагшаа гаргах, энэ тал дээр бол бид нар бол одоо бүтээгтүүн гаргах тал дээр бол үнэхээр хөгжлийн бодлоготойгоо бол одоо зохицоож явж байгаа бодлого. Энэ дээр бол нэгвтгээд хоёр гараа бол дэмжиж аюу өргөд бол дэмжиж байгаа. Гэхдээ энэ орж иж байгаа зүйл чинь өөрөө бодлого зөрчөөд орж ирчихэд байна шүү дээ. Энэ батуулд энэ нэгэн юугаар харж идэв юм бэ? Чи бодлого дээр чинь энэ ханг гэсэн үг үсэг байхгүй шүү дээ. Тэгэхээр эхлээд тэрийгээ засыг хоёрдугаар ханг гэдэг одоо энэ чиглэлд оруулж ирээгээд ингээд ороод ирсэн бол наа чинь шалгандаа болохгүй. Тэгэхээр нэгдүгээрт одоо бодлогынхоо төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого дээр зайлшгүй одоо өөрчлөлт хийжээж орж ирэхээс өөр арга байхгүй болж байна. Би тэрвээ энийг ингээд зөвшөөрөх юм бол энэ чинь буцаад бодлоготоо зөрчилдсөн, хууль эрхцэн үндсэн дээр одоо зөрчилдсөн ийм хуулийн шийдвэр гарч ирэх гээд байна шүү дээ. Хоёрдугаар хангийн чиглэлд зүүн баян биш одоо сайн шанд гэдэг чиглэлээр явах нь бол зүйтэй байхаа гэж бас бодож байна. Ийм сандыг оруулж байна. Өөрөөр хэлбэл сайн шанд гэдэг чинь өөрөө одоо сайн шандын бүтээн байгуулалт, сайн шандын одоо үйлдвэрийн цогцолбор гэдэг энэ чинь том бүтээн байгуулалт, том суурин газар байгаа болохоор дээрэс нь нөгөөтэйгөр бол суурин газараас буюу үйлдвэрлэлд эрхэлж байгаа үйлдвэрлэлийн шууд одоо экспортод гарах бүтээгдэхүүний шууд экспортод гарах энэ одоо цэгээсээ гарч байгаа бүтээгдэхүүний болоо бид нэр царгийн асуудлыг их хурлаар орж ирж шийдвэрлүүлнэ гэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр буцаад бидний асуудал маань бол засгийн газар дээр ирэх нь бол өвөгдлөш гэсэн энэ засгийн газрын ирэх нь бол бүрэн гүйцэд ирэх одоо өвөгдөж чадахгүй. Хууль зүйн ирэх зүүн нь бол хангахдахгүй болчихно. Тэгэхээр энэ юмнууд чинь бүгдээрээ одоо орж ирж байгаа зүйл чинь одоо хууль эрхцэн үндсээр бол зөрчилдсөн зүйл орж ирж байгаа болохоор энийг одоо буцаж татаад тэгээд нэгдүгээр сайн шандаасаа оруулж ирэх, хоёрдугаар царгийнхаа асуудлуудыг өөрсдөө одоо тийм үндсэн дээр одоо ийм судалгааны үндсэн дээр ийм одоо царигтай байхын зүйтэй байна гэсэн царгийнхаа асуудлыг бас давхар ярьж оруулж ирэх зүйтэй байна. Тэгээд тийм болохоор энэ асуудлыг татаа тэг маш яралтай буцаж оруулж ирээч гэсэн ийм саналтай. За дөрөн гишүүг хэл санал хэллээ.